За, яагаад энэ гинэ цаадах чинь? Эм чи энэ боёо чи ямар ядаргаатай юм бэ? За, яасан яасан. Эмчилгээгээ нэмүүлье нэмүүлье гэ тэгээд тах юм. Одоо тэгээ ямар эмчилгээ хийж байгаа юм цаадах та? Витамин С мэхэн өгч байгаа шүү дээ. Витамин С мэхэн. Аха. Тэгвэл арга байж үдээ энэ чинь. Яасан? Бүгд үтэ эмнэлэг бараадаад эмнүүлээгээд хүрээд ирсэн хүн тэгээд нэг витамин С мэхэн чулуудаад өгөхөр чинь ээ. Үгүй, энэ чинь ямар тахианы ферм үү аа? Тахиан чар будаа хийж байгаа маятаа цэп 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 гэд нэг шар шар үрэл чулуудаад байхаар чинь хэн дуртай байх юм бэ? Та стор дээр нь ямар ч эмчилгээ бичээгүй байлээ шүү дээ. Би таны заавраар ажиллах ёстой. Чи өөрөө мэдээд эмчил заа юу? Болох юм уу? Болно. Чи өөрөө мэдээд эмчил. Тэгвэл би стор дээр нь Демдрол Сэтгсэн хоёр бичээд өгчих үү? Хөөе, за зүгээр байгаарай. Одоо бүр бадлах нэ. Маргаашнаас ороод ирэнгүүт баахан мансуурсан зомби нар шиг улсууд л уулзах байж та. Нөө манкурт боол гэдэг шиг тэгээд хана очил мөргөсөн улсууд. Тэгж ярихгүй. Чи тэр дадлагын хүүхдүүдэд бүр янз бүрийн юм яриад явсан байлаа шүү аа. Энэ чинь бас хувийн эмнэлэг. Тийм юм байхгүй шүү аа. Би эмчилгээ бичиж өгнө. За, тэр цаад хэл ам хийгээд байгаа нөхрөө дуудаад ир. Аа, цэргийн хүү. Оо. За, би гайгүй юу? Гайгүй гайгүй. Чи ч ёстой баатар ир байлээ дээ аа. Яасан? Чи ер нь од юм уу юу юм бэ? Яасан? Чамайг одоо олгойн хагалгаанд орно гэсэн чи анагаахын оюутнууд зүгээр хичээлээ таслаад битүү шаваад ирсэн шүү дээ. Аа. Хүү миний мөө мэс заслын умгар өрөө чинь зүгээр дандаа охидуудын толгоогоор дүүрээд л. Би чинь зүгээр сэтгэл хөдлсөндөө жаахан цаашаа байж байгаа гэдээ ингээд ярьсан чи бүр жигтэйхэн том хагалгаа хийсэн ч чамайг. Аа. Тэгээ бүр ингээд сайхан онгойлгоод тавьж байгаа. За, хүний биеийн дотоод эрхтэн бүтэц болоо. Йой, тэр өдөр нээрээ сайхан өдөр байсан шүү. Тэгсэн нэг охин эмчээ зүрхийн гэдэг тэр ганцхан огтлоо зүрхийг аваад өглөө. Аа. Хөө тэд нар чинь зүгээр зүрхийг чинь тойруулаад гар дээгүүрээ бөмбөчүүлээд үзээд аа. Чиний зүрх ер нь их шархалсан зүрх байлээ шүү. Аа, дурлалаа болоо. Анхны хайр бүтдэггүй гэж үнэн юм аа. 1998 он. Ой. Чамайг хэзээ ч мартахгүй. 2007 он тэрэлж. Ой. Чиний үнсэлтийг үгүйлсээр байна. 2000 он. Ой. Зүрхийг чинь би юу ч үгүй сайхан угаагаа цэвэрлээ буцаагаад хийцэн заа юу. Баярлалаа. За, уушиг гэж өстө авах юм алга. Яасан? Чи ч одоо хотын цэрэг юм уу хаашаа? Тий. Уушгийг чинь гаргаж ирээд нэг ховд руу нь пү үлээсэн зүгээр битүү нүүрсний харуутай. Аа. Нэг хэсэг бүр юу ч харагддаггүй, юу ч битгий аваараа, юу ч битгий аваараа гэж дард дарж байгаад нэг юм сугалаад ирсэн эсхий гутал. Аа. Чи одоо хаашаа олгооч нь олгооч нь. Үгүй, ерөөсөө яг л эсхий гутал гэсэн үг аа. Юу идэж уудаг юм бэ чи одоо? Цэргийн хүүхэд гэхээр л үс ноостой юм хамаагүй зулгаад юм уу? Яад юм? Үгүй ээ. Араатын юм уу хаашийн? Малыг үстэй ноостой ингээд зулгаж зулгаж татаад. За, юу гэж тий? Хаашаа чи? За, бөөрнөөс чинь нэг баахан жамц давс гарлаа. Бас уу. Манай асрагч авгай хүүхнүүд зүгээр жамц давс долооход сайн ингээд зүгээр аваад гүйлдээд байх юм. За, би ямар давсны карьер байгаа шүү дээ. За, залуу минь аа. Үүнээс хойш идэж уух юмдаа жоохон болгоомжтой ханд аа. Анхааралтай бай. За. Чи тэр нөгөө боёотой хамт байгаа юу? Тий. Цаад чи ямар байна ер нь? Айгу гайгүй л ах байд шүү дээ. Гайгүй. Тий. Би цаадахыг чи ер нь судлаа л байгаа. Янзын нөхөрдөө. Намар болохоор л өөрийнхөө байрыг л түрээслэнэ гэж зардал гаргачаад эмнэлэгт ороод ирдэг. Аа. Тэгээ байж байж байгаад хавар болохоор нөгөө түрээсэлсэн улсууд нь хөдөө гадаа яваад өгөхөр би эдгэрлээ гэж гараа явдгийн. Гэхдээ өдөрт сайн байна уу гэдэг үгийг хэдэн удаа хэлж байна. Бүр яг анх удаа мэндэлж байгаа юм шиг сайн байна уу та гэж. Жоохон байж байгаа сайн байна уу та гэж аа. Яг анх удаа хэлж байгаа юм шиг. Яриаг нь тоохгүй бол өөрөө өөртөөгөө яриад байна. За, тэгсэн тэгсэн тэр асуудлыг ингэ шийдчихье. За ойлголоо ойлголоо. За, тэгвэл тэгээ болчлоо шүү дээ. Аа гэж өөрөө өөртөөгөө яриад явдаг. Янзын нөхрөө. Ээ, за манай өвчтөн гараад ирлээ дээ. За, сайн байцгаана уу? Сайн уу? За, сайн. Сайн. Сайн байна уу? За, сайн уу? Сайн. За, би гайгүй юу? Сайн сайн сайн. За, Сайн байна уу? За, сайн байна уу? Сайн, сайн, сайн. Эмээ ууж байгаа үстэй. Ууж байгаа, ууж байгаа, ууж болж болж. Сайн байна уу? За, сайн байна уу? Сайн байна уу? За, гайгүй юу? Сайн эдгэж өгөхгүй. Цаанаасаа намайг сайн байна уу гэж хэл, сайн байна уу гэж хэл гэдэг юм. Энэ сайн эдгэж өгөхгүй байна даа чи. Эдгэж өгөхгүй байна гэж битгий бод. За. Үргэлж би эдгэрч байна. Би эдгэх гэж байна гэж бод. За, ойлгосон, Тэгсэн цагт эдгэрнэ чи. Битгий наа анхаарлаа хандуулаад Тэгэлгүй яг юм чи. Асуудал ерөөс. Ойлгосон юм чи. Эм чи энэ байр хөлсөлч хүн байна уу? За хөөе. Аа. Энэ чинь эмнэлэг болохоос ямар зах уу? За. Тэгээд л гал тогоонд очсон тогооч нарт галын өрөөгөө та нар түрээслээд, их эмчид том өрөөгөө түрээслээд гээд аа? Өвчтөнүүдэд жижиг өрөөгөө түрээслээд гээд чи. Битгий зах болгоод байгаарай энэ эмнэлгийг. Ойлгосон юм чи, ойлгосон. Та хааяа миний бас яриаг сонсож л дээ. Ердөө юм ярихаар та сонсож байгаад сонсохгүй тэгэл яваад гэх. Би бас дутуу юм ярихаар нэг дутуу залгицсан шүлс шиг санагдаад байдаг байхгүй. Гүйцээгээд яг тухайн цагтаа яриад гаргах ёстой байхгүй юу? За, уучлаарай. Тэгж бодогдоод байдгийг. Би одоо ингээд сонсож ш. За, ойлгосон юм чи. Өчигдөр орой явж байсан чинь хоёр доор нэг хоёр эмч таарахгүй юу? Тэгээ би тэр хоёр тэгсэн. За, юу яахгүй. Эхлээд би мэндлээд өнгөрөхгүй юу? Тэгээд ингээд сонсдоггүй байхгүй юу? Мэндлээд өнгөрч намайг ой миний дөө их эмч чинь аав 214 байгаа чи битгий худлаа нэрээ байгаа. Очоод үзсэн чинь байсан гэсэн. За болсон. Юу хэнтэй яриад зогсоод байгаа юм бэ чи ч одоо? Та чи өөрөө яриад сонсохгүй юм шүү дээ. Үгүй тэгээ анхаарлыг татаж байгаад яриач та чи чинь. Миний анхаарлыг татаж байгаа тэгээ ярих юмаа ярь л даа одоо. Сүүлдээ би өөр одоо ороо үзэж жижүүр хийхээсээ бүр айх юм. Өрөөндөө сууж байхад гадаа дүнгэр гангар дүнгэр гангар дүнгэр гангар гэлцэн. Ингээ шагаагаар харахад энэ боёо чи хан ширтсэн. Одоо тэгвэл цаадахыг чинь нухчих та. За тэгвэл шийдлээ шийдлээ. Ойлгосон ойлгосон гэж одоо ингээ. Өөрөө өөртөө юм яриад явах юм. Одоо бүр сүүлдээ энэ өвчтөнүүд энэ коридороор явхаасаа бүр айдаг боллоо. Энэ тав үсрэнгийн хувийн эмнэлэг сүнстэй юм байна, сүнстэй юм байна гэж одоо хоорондоо яриад. Үгүй та тэгвэл сонсч ил дээ юм чи. Үгүй сонсч байна. Анхаарлыг татж байгаа тэгээ ярьж байгаа л да чи чинь. Сонсоод байгаа шүү дээ. Чамайг одоо гайгүй бол дараагийн 7 хоногт гаргана. За. Тавгайч тавгайч наашаа наашаа тавгайч. Ингэж байгаа дөө. Ингээ ярина үсттэй. Үгүй тэгээ юмаа яриач ээ, яриач. За ойлгосон ойлгосон. Харин ярих юм байхгүй нэ. Зүгээр ингээл яг зөв одоо яг ойлгож байгаа байхгүй юу би? За яамаа ойлгосон бол яамаа аа? Хүн юм Тавгайч тавгайч наашаа наашаа Туршиж үзсэн юм аа. Хоёр дахь ирэх нь үгүй юу гэсэн. Яг л болж байна. За болж байна болж байна. Ингээд цааш нь ярь. За За энэ хой. А Олгой отой хөгцтэй. За. Инээл гэж бариад хүнд юм зөөлгүүлээд энэ хагалгааг нь задлаа хийчихваа. За ойлгосон. Ойлгов уу? Болгоомжтой байгаа. Эмчилгээ нэмээ бичвэл их баяр. Нэмнэ маргаашнаас эмчилгээ нэмнэ. За баярлалаа эмч. Баяртай эмч. Баяртай. Ой Билгүүн ах шигээ байгаа чи. Яаж вэ? Өвд болонгуут шууд эмнэлэгт хэвтдэг байхгүй ах нь. За. Өвдийн 4 сарыг 4 дүүргийн эмнэлэгт нэг нэг хэвтлээ давлаа. А? Анхны яргуу ургангуут би гараад ирж байгаа юм чи. Анхны цас оронгуут эмнэлэгт хэвтлээ. Ах шиг амжиргаатай байгаа чи. Аа? Эргэлт мэргэлт хэрэг байхгүй. Мэдрэлийн тасагт хэвтэх гэхээр хүмүүс айдаг байхгүй юу? Доор шалны мод унд зогсчоод эд цуу тэр хүрэхэд 5000 суулгаад очлоо мөнгө авлаа. Яа. Хөөе ёстой гоё. Та тэгвэл тэгэхээр манай аав ээж хоёрыг эргэж ирэхэд хоёр тийшээ хоёр яваад 20 мянган төгрөг авсан байл ш та. Оо тэр нэг хоёр хөгшин үү? Тэр хоёр чинь халуун саваа мартцсан байхгүй юу? Би тэгээс бензин тос үнэтэй үед чи айгаад хорийг өгсөн байхгүй юу? Болооч. Одоо ахын зүгээр хөргөж өгнө. За яа. Тэгэхээр сэргэлэн хүний зан штэ хөөш. Хөөш сэргэлэн хүн гэснээс өчигдөр нэрээ балай юм боллоо. Юу? Цонхороор явж чи нэг залуу ачаагаа даадаггүй. Тэгэхээр нөө өргөөд гэрт нь хүргэж өгөхгүй юу? За. Тэг чи нэг шил юм задалж байна. За одоо энэ эмчилгээний голоор гээд нөгөөх нь барьж дуул гинэ. Тэгэхээр мишээсэн дагийн шиг миний Улаанбаатар гэж авгайг нь Улаанбаатар гэдэг юм байна шүү. Хардах нэ. За. Тэр гяс болтуулаад хүүхд рүү зориулаад буурлын буман үеэсээ гэд хэрлэн дуу дуусч охиныг хэрлэн гэдэг юм байна. Өө. Бүр хардах нь. Тэр бүр холдуулаад бөмбөг дэлбэрвэл аюултай гэдээ дуусч нөхрийг бөмбөг гэдэг юм байна шүү. Чи манай гэр бүлийг доромжлолоо гэд би гараа явсан шүү. Бөө юм болсон. Аймар гүнзтэй. Аймар. Яаж инээс чи яаж нүвж гин үү? Инээхээр өстө аймар өвдөнө. Ахыгаа чи одоо эртээ шатан дээр унахад тэгэд чи олгоо ахуулаг байсан их инээсэн дээ. За худлаа яриад байгаарай. Аа өө өө өө. Яаж вэ? Өвдөж гин үү? Өвдөж гин. Өвдөж гин үү мэдээ? Яа. Энэ мө тавг сэрэнгийн хагалгааг амжилтгүй болгоно. Ой. Ой.